Энэ заавраар бид таны хэтэвчийг ажилуулах шаардлагатай MEXC криптовалютын бирж дээр смарт зөөс худалдаж авах үйл явцыг дэлгэрэнгүй харуулна. Эхний алхам: MEXC бирж дээр бүртгүүлэх. MEXC.com сайт руу очих нь. Дэлгэцийн баруун талд байрлах нэвтрэх бүртгүүлэх товчлорыг товшно. Нэгдсэн цоохон дээр имейл эсвэл гар утасны дугаараа оруулно. Дараа нь дараах дээр товшно. Та робот биш гэдгээ баталгаажуулахын тулд шалгалтыг давна. Шалгалтын дараа нууц зүг бодож олох шаардлагатай цонх нээгдэнэ. Түүнийг оруулаад тэмдэглэх нүхийг тэмдэглэж нүхсдэг зөвшөөрнө. Бүртгэл товчлорыг товшно. Баталгаажуулах кодыг заасан имейл рүү илгээнэ. Дараагийн цонхонд түүнийг оруулаад баталгаажуулах дээр товшно. Бэлэн боллоо. Та бирж дээр бүртгүүлнэ. Хоёр дахь алхам: Google Authenticator app-ийг тохирхоо. Ажиллаж эхлэхээс өмнө Google Authenticator app-ийг тохируулах шаардлагатай. Энэ нь бирждээ ажиллах таны ажлыг хамгаална. Profile хэсэгт очно. Аюулгүй байдал ба хоёр хүчин зүйлийн баталгаажуулалт буюу 2FA гэдгийг сонгоно. Тохиргоо товчлорыг товчно. Google Authenticator app-ийг холбох заавартай цонх нээгдэнэ. Google Authenticator app-ийг ухаалаг утсан дээр дадаж авна. Дараа нь дараах дээр товчно. Суулгасан гар утасны апаа ашиглан уншуулах хэрэгтэй QR код нээгдэнэ. Үүний тулд ап руу очно. Эхний дэлгэц дээр Get Started товчлорыг товчно. Дараа нь нээгдэх цонхноос Scan a QR code гэдгийг сонгоно. Идэвхжүүлэх хуудсан дээр QR кодыг уншуулно. Та апдейт тань MEXC бирж зориулсан код гарч ирэхийг харна. Дараа нь дараах дээр товшно. Бүртгүүлэх явцад яг юу заснаас хамааран таны гар утас эсвэл имейл рүү кодтой мессеж ирнэ. Үүнийг хүлээн авахын тулд код авах дээр товшно. Эхний талбарт хүлээн авсан кодоо оруулаад, харин хоёр дахьт нь Google Authenticator app-ийн кодыг оруулаад дараах дээр товшно. Бэлэн боллоо. Google Authenticator app-ийг амжилттай холболоо. Гурав дахь алхам: Биржийн үлдэгдлээ цэнэглэх. Биржийн үлдэгдэл рүү USDT илгээхин тулд хэтэвч deposit руу очно. Криптовалютын жагсаалтаас USDT гэдгийг сонгоод зөв сүлжээ сонгогдсон эсхийг шалгана. Биржээр цэнэглэх хаяг үүсгүүлэхин тулд биржийн deposit-ийн хаяг талбарыг товшно. Хүлээн авсан хаяг руу USDT илгээнө. Deposit-ийн доод хэмжээ 0.01 USDT гэдгийг анхаарна. Дөрөв дэх алхам: Smart худалдаж авах. Үндсэн хуудсан дээр spot гэдгийг сонгоно. Нэгдсэн цонхны хайлтын хэсэгт худалдаж авахыг хүссэн криптовалютынхаа нэрийг оруулно. Smart зоосыг олцгоё. Бид Smart USDT хос боломжтой байгааг харж байна. Та Smart зоосыг зах зээлийн, өөрөөр хэлбэл одоогийн үнээр худалдаж авах эсвэл хүссэн үнээрээ хязгаарлах захиалгыг тохируулах боломжтой. Smart зоосыг одоогийн үнээр худалдаж авах бол зах зээл, хязгаарлалттай бол хязгаарлалтыг сонгоно. Та мөн зогсолтын үн болон хязгаарлалтын үнийг нэгэн зэрэг тогтоох боломжийг олгодог Stop Limit захиалгыг тохируулж болно. Захиалгын хүссэн төрлөө сонгоно. Хязгаарлалттай захиалгын тохиолдолд Smart зоосыг худалдаж авахыг хүссэн үн эсвэл худалдаж авахыг хүссэн Smart зоосныхоо тоог сонгоод Smart зоос худалдаж авах товчлорыг товшно. Бэлэн боллоо. Та MEXC биржээс Smart зоос худалдаж авлаа. Одоо түүнийг Smart Wallet хэтэвч рүү шилжүүлэх хэрэгтэй. Тав дахь алхам: Smart зоосыг Smart Wallet хэтэвч рүү гаргаж авах. Биржээс зоос илгээхийн тулд хэтэвчний хаягаа хуулах хэрэг гарна. Үүний тулд Smart Wallet app-ийг нээж, Smart Card-ыг товшно. Та хэтэвчнийхээ хаягийг харах бөгөөд хуулах дүрсийг товшин хуулж болно. MEXC бирж рүү буцно. Хэтэвч буюу wallet руу очоод татаж авах буюу withdraw гэдгийг сонгоно. Хайлтын мөрд smart гэж бичнө. Хуусан хэтэвчний хаяг болон илгээхийг хүссэн smart зоосны тоогоо оруулаад илгээх товчлорыг товшно. Имейл эсвэл гар утсаар илгээсэн код мөн Google Authenticator app-ийн кодыг оруулах хэрэгтэй цонх нээгдэнэ. Кодуудыг оруулаад илгээх товчлорыг товшин дарна. Кодуудыг оруулаад илгээлтээр товшин дарна. Одоо та энэ үйлслийг гүйцэтгэсэн гэдгээ баталгаажуулах имейл хүлээн авна.
имейлээ шалгаад мөнгөө гаргаж авахыг баталгаажуулна уу? Үүний тулд та гаргаж авах хаягийн сүүлийн 4 цифрийг оруулаад илгээх төвчлөрийг товшно уу? Та 15 минутын дотор гаргаж авахыг баталгаажуулахгүй бол гүйлгээг автоматар туслана. Гүйлгээг боловсруулангууд таны хэтэвчэнд зоос ирнэ. Ингээд та бидний хамт бирждээ бүртгүүлэхээс эхлээд смарт зоос худалдаж авах, гаргаж авах хүртэл замналыг харлаа. Энэ заварыг судалсны дараа танд үйл явцын талаар ямар ч асуулт гарахгүй гэж найдая. Танд асуулт гарвал хүссэн үедээ манай тусламжийн албанд илгээж болно.